Боловсрол шинжлэх ухааны сайд их хамглан өндөр төлбөртэй хувийн сургуулиудад олгодог хувьсах зардлыг зогсооно гэдгийг мэдгэцэн. За хэдийгээр албачаагүй боловч хувьсах зардал олохгүй байх тухай салбарын сайдын энэхүү санаачилгыг 10 сая төгрөгөөс дээш төлбөртэй хувийн сургуулиудын зүгээс дэмжих илэрхийлсэн байна. Эдгээр сургуулиудын тухайд нэг хүүхэдэд хамгийн доод хэмжээ буюу 80,000 орчим төгрөгийн хувьсах зардал автсан юм байна. Боловсролын тухай хуулийн дөмчийн хэлбэрийг харгалзах үеэр ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын тоогоор нь хувьсах зардлыг олохоор заасан байдаг. Гэвч өндөр төлбөртэй хувийн сургуулиудад хувьсах зардал олох нь шударгуус гэдэг шүүмжил өнгөрсөн хугацаанд нийгэмд байсарсан. Тэгвэл шинээр томилогдсон боловсрол шинжлэх ухааны сайдын хамгийн зүгээс өндөр төлбөртэй буюу 10 сая төгрөгөөс дээш төлбөртэй хувийн сургуулиудад хувьсах зардал олохгүй гэдгийг мэдгдсэн. Харин үүнийг нь хувийн сургуулиудын удирдлагууд хүлээн авч байгаа илэрхийлсэн байна. Энэ хувьсах зардлаа тооцдаг энэ аргачлалаа бид нэр өөрөөр одоо харж үзье. Үр дүнтэй болгоё. Дөрөв нэг нэг энэ мөнгө боловсролд ирж байгаа мөнгө бол багш зарцуулах хэрэгтэй. Сурагчид зарцуулах хэрэгтэй гэж хэлсэн шүү дээ. Тэрнээс тэр сургуулийн захирлын мөнгө биш аахгүй юу? Сургуулийн захирлын. Тэгэхээр бид нэр сангийн хамтаа хамтарсан юм ажлын хэсэг гараад энэ салбарын нөгөө нэг төсвийн реформ шинжилтийн асуудал дээр одоо ингээд суух юм ажлын хэсэг гарч байна. Тэр энэ ажлын хэсгийн хамгийн гол асуудал бол энэ боловсролын салбартаа хувьсах зардлын бүтцийн асуудлыг бид нэг яг өөрчлөж маш дими одоо зардлууд энэ дотор явдаг юм байна. Хог хаягдлын менежмент ч гэн ачаачин зардлууд байдаг юм байна. Тэгэхээр тэр одоо төлөх хэсгүүд тэр зардлуудыг бид нар хасаад яг тэр нэг хувьсах зардлыг бол багшд нь сурагчд нь үр дүн нь очихоор өгөөч нь очихоор энэ чиглэлээр бас хийя гэсэн юм хүсэлт юм уу бас байна. Тэгвэл манай улс холбогдох хуулиндаа өмчийн хэлбэрээр ялгалгүй хүүхдийн тоогоор нь хувьсах зардал олгохоор заасан ч 2016 оноос төрийн болон хувийн гэдгээр нь ангилж эхэлжээ. Ингээдтэй хувийн сургуулиудад төлбөрийнх нь хэмжээнээс хамаарч нэг хүүхдэд 80,000-аас 400,000 төгрөгийн хувьсах зардал олгодог бол төрийн өмчийн сургуулиудын сурагчдад 900,000-аас 1.5 сая төгрөг хүртэлх хувьсах зардал тооцсон олгодог юм байна. 167 хувийн сургууль байгуулагдаад тэнд нэг 48,000 хүүхэд сурч байгаа. Төрийн өмчийн сургууль сурж байгаа хүүхдэд байшлаас нь хамааруулаад ингээд янз янзын их хэлцүүрээр олгодог л тоо. За тэгээ чи дунджаар нэг 900 мянган төгрөг нэг хүүхдийг тооцож олгодог ойлгоч. За. А лаборатори гэдэг сургуулиуд байдаг шүү дээ. Аа. Боловсролын яамны шууд харьяанд байдаг. Тэгээд лаборатори сургууль бол 1.5 сая төгрөгөөр тооцдог юм шиг нэг хүүхдийг. За тэгээ Кембрижийн сургуультай төрийн өмчийн нэг дөрвөн сургууль, гурван сургууль байгаа шүү дээ. Гурван сургууль. Тэнд нэг хүүхдийг 1.5 саяар тооцож ингэж хувьсах зардал оруулах юм гэсэн шиг байл. Тэгээд төр бол өөрөө тухайндаа төрийн өмчийн сургуультай ийм айстар ялгуурлах ажиллахгүй бай. Аа. Аа, ийм байгаа гэдэг. Аа, гэтэл хувийн өмчийн сургуулиудад олгодог аа, юу нь бол хувьсах зардал нь бол 80,000-аас 400,000-ийн хооронд байна. Нэг хүүхдийн зардал төрийн өмчийн сургуультай харьцуулахад 2 дахин хямд байгаа. Сангийн яам 2014 онд зорон боловсруулаад засгийн газраар батлуулсан байх 242 тоо тогтоолоор. За энэгээр яаж юм хэрэг дээр төлбөрийн нөгөө нэг юутай шатлалтай. 5 сая хүртэл бол ингээд 100% болон тэр нь өвдө 400,000 төгрөг баггүй. А тэгээд тэрнээс доошогоо ингээд олоо авчиж байгаа 80 гэдэг нь бол 10 саяас дээш төлбөртэй сургуульч. За 10 саяас дээш төлбөртэй сургуульч 167-аас өвдө 8 ишиг нь байна. Хувьсах зардал бол 2021 он гарсаар бол огт ололтой байгаа. Боловсрол шинжлэх ухааны сайдын хувьсах зардал олохгүй байх тухай шийдвэр албан ёсоор эцэслэгдэн шийдэгдвэл 10 саяас дээш төлбөртэй сургуулиудад сурагч тус бүртээ авдаг 80,000 орчим төгрөгийн хувьсах зардал олгохгүй болж байгаа юм байна. Хэдийгээр өндөр төлбөртэй сургуулиуд сайдынхаа шийдвэрийг дагахаа илэрхийлсэн ч 10 сая төгрөгөөс доош төлбөртэй хувийн сургуулиудад хувьсах зардал олохгүй бол үйл ажиллагаа явуулахад нэлээд хүндрэл тулгарна гэдгийг илэрхийлж байгаа юм. Нэгэнт үйл ажиллагаанд нь хүндрэл учрвал сургуулийн төлбөрөө нэмж, за түүнээс нь учрах дарамт нь харин эцэг эхчүүдгээд нийгмийн салбар бүрт давхар бууж таарна. Тиймээс иймэрхүү гинтийн шийдвэрийг судалж ярилцаж сайтар эцэсний дүнд шийдвэрлэх ёстой гэдгийг боловсролын салбарынхан илэрхийлж өгсөн юм. За засгийн газрын өчигдрийн хуралдаанаас